За баярлалаа. За баярлалаа. За. Secured our mango rice. Sticky mango rice. Tax refund эргүүлээд авсан. Баярлалаа баяр. Балид буух чинь одоо. Тэгээ харуул идэж байна. Балид буучлаа. Бид хоёр бүр амар хурдан гараад ирсэн сая. E-визагаа шууд төлөөд тий. Шууд буугаад 5 минутын дотор гараад ирсэн. Өмнө нь нөгөө нэг юмнуудаа бөглөсөн байсан. Тэгээ $35 төлөөд тэгэл нөгөө захин пассворттай байсан болохоор шууд уншуулаад гараад ирсэн. Тэгээд нийлээд $70. Тэгээд 5 минутын дотор шууд гараад ирсэн. Амар оочтой хэцүү байд юм болов уу гэд хүмүүсээс айгу тэгж сонсоодсэн тэгс чинь тэгсэнгүү айгу айтайхан гараад ирлээ. За одоо гарч үзье. Амар бөхчим халуун байна. Нэг одоо хамар мамар шууд хөлрөөл ихсэн. Айгу тийм нойтон санагдчих. Тэг би яаж яах өмдмөмдтэй угаасаа ингээд гадаа ягаад юм бэ штэ. Би чинь дотроо ямар сайн эсэйгүй юм бэ. Чигний төвшмөр амар илүү байна. Бангкокт бол нэг хөөрхөн хуурай байсан штэ. Ямар ч бороо авахгүй. Хөөрхөн онгоцны бодлоо тий. Ер нь ингээд эсэйгүй ийм хүү газрууд яг унтах газартаа л эсэйтэй юм штэ. Тийм ээ. Тэгэл энэ задхаа гэл юм штэ. Харин тийм байлаа. Ер нь байрнуудыг хараад авахд ч гэсэн галтгоон дандаа гадаа мадаа тий. Эсэйгүй. Баалгаас буугаад шууд Grab, Gojek гэдэг ийм такси хүлээдэг хэсэгтэй байна. Тэгээ бид хоёр таксигаа дуудсан. Эхний ээлжинд Чангу руу явж байгаа. Тэгээд тийшээ болохоор нэг цаг орчим явах юм байна. Тэгээд такси нь болохоор нэг 30-аас 50 мянган хооронд байд юм байна. Тэгээд такси ирлээ. Traffic. Hello. Ямар гой сэрүүх юм бэ? Бороо ороод гисэн. First team. Цахаас өрөөрөө ороод ирсэн чинь ийм алчуур. Яаж ч юм хийдэ. Тэгтээ хөөх юм а тий. Яаж юм хийж сураал нэг хүн ингэж хийгээ сууж идэг багт. First team Valley. Гүнзгий биш л юм биш. Гүнзгий биш л юм биш. За бид хоёр өчтөр шөн гайгүй гой хонлоо. Тэгээд яг уурсах чинь. Яг гэрийнхээ энэ балхаж агаад нэг кофе шоп болоо суудсан. Ер нь Индонез амар гоё юм тий. Хүмүүс амар гоё найрсаг. Тэгээ одоо жишээ нь бид хоёр өнөөдөр ихний өдөр болохоор нэг гоё зайтай ч юм уу суухад бол тохиромжтой coworking space олоод сууя гэдэг ирэлт гараад тэгээ гэрээсээ гараад нэг 3 минут алхаад явж исэн чи хажууд Япон стайлыг хослуулах гэж одоо хичээсэн тийм Yume гэдэг газар болоод шууд ороод ирсэн чи амар гоё уур амьсгалтай хахаар за шууд энэчээ сууя гээл тэгэл одоо сууж байна. Өнгөрсөн сар нэг цаг нэ. Тэгээ одоо миний хайр одоо энэ газартаа бас хамтарч ажиллах гэж байгаад бас би баяртай балаа. Тэгээд намайг халаацаад ахаар нь амин хөөрхөн ирээд надад ийм сенс өгсөн. За энэ бол манай вилла ч гэж дээ. Guest house гэхгүй юу? Тэгээд зааж би жоох ийш халахад үзлээ. За бид хоёр ихний 2 хоногтой ийм guest house-д байж байгаа. Ийм бассейнтэй. Бүлээх хостой гоё юм байлаа. Тэгээд ийм гоё амрах хэсгүүдтэй ажилтнууд нь ингээд байдаг. Тэгээд галтгоо нь болохоор ийм гадаа талбайд
байт юм бэлээ. Бас айгу сонирхолтойгод. Тэгээд бас цэвэршил суус байнгын бэлэн байж идэг. Тэндээ бас айгу гоё нарлаад суух боломжтой. Тэгээд энд нэг ойролцоогоор нэг 20 өрөө байгаа мó да. Тэгээд дээшээ бас нэг юм өрөөнүүдтэй. Тэгээд манай өрөө болохоор ийшээ. Тэгээ энэ бол яг гоё байршилтай. Байрныхаа гадаа нэг юм хэсэгтэй. Хайлт гараал таад тийм ярьсан чи шууд хөлөрж байна. Нэг юм шамал шавжны. За тэгээд өрөө рүү оронгууд ийм цонхтой. Тэгээд энэ цонхог нь бол ингээ бүтэн байсан бол илүү гоё явах байсан байгааз. Манай view айгуу гоё ногоон, гоё усан бассейнтэй. Өглөөс ирээл цонхоо онгойлгоход айгуу гоё. Тэгээд ийм жижиг төмпөшөг бид хоёрын ор. Тэгээд бид хоёр бас ор дэрний даавуугаа авчирсан та дахиад баярлсан. Энтэй гоё дивсээ өөрсдийнхээ тааванд унтах яаж ч утсан хамгийн зөв байд юм байна. Орныхоо дээр ийм чимэглэлтэй. Тэгээ энэ гэрэл бас айгүй таалагдсан. Иймэрхүү гэрэл бас өрөөг айгүй гоё тухтай болгодог болохоор орой яг ийм гэрлээ асаагаад байж хахад бас айгүй тухтай байсан. Ажлаа хийх ширээтэй. Тэгээд энэ бит хоёрын ачаа байна. Тэг өнөөдөр энэ өрөөнөөсөө гарах болохоор бит хоёр юмнуудаа жоохон зэгцлээд байж гин. Тэгээд эндээ хөргөчтэй ийм шкаф юм уу да. Тэгээд 0 нь ийм. Удахгүй би яг ярьж сунаа за тэгтээ усныхан талаар. Тэгээд ус нь бас айгүй тийм хатуу ус байгаа юм цагаарцсан. Тэгээ яг хэрэгсний дараа айгүй тийм өмхий бохор өнөрттэй юм байна. Усын хэрэгсний дараа. Тэгээд айгүй тийм хатуу устай юм байна. 0-ын онгойлгохоор ч гэсэн бас яг тийм бохор өнөртэй байгаа. Тийм усны. Тэгээд 0 нь болохоор ийм шууд ийм гадаа биш. Надад болохоор яг үндэ ийм тусгаарлагчгүй ийм шүвшүрнүүд маш тийм тухгүй бас бохор санагдаад байдаг байхгүй юу? Энэ байрны ганц жоохон сони юм л одоо энэ 0 байна. Тэгээд тэрнээс шууд айгүй хөөрхөн байгаа байхгүй. Гэхдээ бас мэдээж урт хугацаагаар амьдрахад бол нэг тийм тохиромжтой байр биш. Цөөхөн хоногоор байвал зүгээр. Тэгээд бит хоёр энэ байрыг 2 хоноход 96,000 төгрөг болсон. Тэгэхээр нэлээд хямдхан $26 болсон байхгүй юу? Хөөрхөн тухтай. Ер нь бол яг тийм budget friendly. Тэгээд бас байршил айгүй айтайх юм бэлээ. Тэгэхээр энэ бас зүгээр юм бэлээ. Би нэрийг оруулчих за. Ягаад ч юм одоо баалыг жоохон сүнслэг гэж бодсон болохоор цаанаасаа л сүнслэг юм шиг санагдал. Сүнслэг гэдэг нь тийм аим сүнс үдэртэй биш зүгээр айгүй тийм spiritual юм байна. Тэгээд тэрнээс нь бол нэг тийм айж майсан юм бол байхгүй. Гэхдээ айгүй тийм анханасаа айгүй хүндэтгэлтэй тэгээд intentionтэй орж ирсэн. За ингээд бид хоёрыг ингээд сайхан хүлээж аваарэ. Ингээд Индонез улс минь гэж байгаа л бид хоёр орж ирсэн. Тэгээд гоё байна да одоогоор тэгт. Hi guys. Надад ярих юм амар их байна. Эндээ дахиад нэг 2 сар болно. Яг нь ер нь бол би 3 сард буцах байхгүй Монгол руу. Тэгээд Бали үнэхээр гоё байвал эндээ 2 сар байгаад нэг гоё бас биш байвал 1 сар байж агаад буцаад Бангкокт очиод 1 сар болоод ч юм уу эсвэл буцах билетээ арай наашлуулдаг ч юм уу. Нэг тийм арай тийм тогтсон хувааргүйгээр ер нь бол явж агаад Балид ирээд 2 хонцон энэ манай өрөө тэгээд анх удаага Индонез улсад ирж байна. Одоохондоо хэлэхэд арай эрт байж магадгүй л дээ. Гэхдээ Индонез улс надад амар таалагдж байна. Яагаад гэвэл Бали ялангуяа бас агүй олон улсын жуулчид ихтэй тийм хөл хөдөлгөөнтэй тийм арал байна. Тэр нь надад агүй гоё санагдлаа. Ингээл ер нь үнэхээр гоё үйлчлэгээтэй. Үнэхээр гоё найрсаг хүмүүс юм байна. Яг Балид бол ялангуяа яг ялцчгүй бас эдийн засгийн эргэлт нь бас жуулчид дээр бас нэлээд тогтдог байх. Тийм болохоор нэлээд олон шинэ газрууд нэгдэж гин. Тэгэл бас айгүй тийм гоё энергитэй арал энэ. Шүтлэгтэй, хүндэтгэлтэй хүмүүс юм байна. Ингээд өдөр болгон өргөл өргөдөг, гэрийнхаа гадаа нэг өргөл ингээд тавьсан байт юм байна. Өдөр болгон тэрийгэ бэлдэж тавьдаг. Тэр нь бас айгүй хөөрхөн, айгүй шүтлэгтэй тийм хүмүүс байна. Нэрнгэсэл маш тийм сүнслэг газар байна. Шинэ улсад ирсэн те 1-2 сар болох гээд явж байгаа болохоор бас
айгүй ингээд overwhelming байна. Их мэдгүй юм айгүй их байна. Chango гэдэг одоо миний байгаа хэсэг бол илүү тийм хүл хөдөлгөөнтэй, яг тийм digital nomads их байдаг. Тийм хэсэг юм байна. Тэгээд бас одоо илүү тийм шоудлтын гудамжуудтай. Ялцчгүй нэг юм арлын амьдрал Пхукеттэй төстэй. Гэхдээ Пхукетээс бол бас нэлээ өөр санагдчихээн. Уур амьсгалын хувьд болохоор илүү тийм бөхчм агаартай халуун. Одоогор ирсэн өдөр л жоохон бороо орсон. Тэгээд тэрнээс иш нэг бороо орог байна. Яг одоо л яг борооны улирлын юм бэлээ. Тэгээ борооны улирлалтаа бол яг хуу тэгэж байнгын бороо ороод байхгүй. Өдөртөө нэг ордог, тэгээ нэг ганц хоёр ордог, тэгээ орохдоо гинт амар ордог л гэл тэгдэм билээ. Угаас яг Японд ч гэсэн борооны улирал яг тиймэрхүү байдлаар л болдог байсан. Тэгээд надад бол тийм шин зүйл биш учраас бэлтгэлтэй байна, гайгүй. Тэгээ одоо бол маш гоё нартай, сайхан байна. Тэгээд Бангкокт амьдрах 1 сарын байраа бит хоёр бол яг Бангкок арай гайгүй мэддэг тулдаа ингээд харж агаад гайгүй байршлаа сонгоод байраад 1 сараар нь захиалж авч ирсэн байхгүй. Тэгсэн чинь энд юуг нь ч мэдгүй болохоор бит хоёр ямар ч гэсэн за Chango гэдэг хэсэгт нэг guest house тойлоо 2 хоногоор түрээслээд үзээгээд тэгээд ирсэн бит хоёр чинь ирсэн өдрөө нэлээд орой ирсэн. Тэгэл орой ирээл унтаал. Тэгээ өчтөр бол би бүтэн байр хайсан. Яг интернетээр, фейсбүүкээр, Airbnb-гээр баахан хүмүүс рүү бичээл байр хайгаал тиймэрхүү өдрийг өнгөрүүлсэн. Байраа 2 хоногоор л түрээслээд цагийн дараа энэ байрнаас гарах хэрэгтэй заяа. Тэгээд бит хоёр дараагийн байраа олоогүй байгаа. Бит хоёр чинь ууг нь бол айгүй тийм бэлтгэлтэй, юм хам айгүй ойлгомжтой байдлаар аялах туртай хүмүүс мөртлөө энэ одоо яалтчгүй бас тийм аялал гэхээсээ илүү бас жоохон урт хугацаагаар амьдарч байгаа болохоор аль болох ингээд орчинд нь ороод мэдрээд ямар газар нь зүгээр юм байна, хаахан байвал зүгээр гэдэм ингээд яг ирж ижил мэдэрч чадах юм шиг санагдаад ер нь бол хоёлоо зүгээр заа олдно гэж шууд 2 хоногоор байраа түрээслээл тэгэл одоо гарах гал байж гин тэгээд би л одоо гөөнгээ нэг гайгүй байршилтай хөөрхөн байр руу очиж үзэж байгаа. Тэгээд тэр байр ашгүй гоё байгаасаа гэж найдаж гин. Тэгээд тэр байр гоё байвал удахгүй тийшээ нүүн. Тэгээд үгүй бол бид хоёр энэ байранда дахиад нэг өрөө байна уу гэж асууж агаад тэгээд эндээ нэг хоноо тэгээд дахиад өнөөдөр ч ингээл байр хайна. Тэгэхээр ер нь л яг тийм гоё төхнөж ерөөсөө амжиж чадахгүй байна. Амар шумалгүй мөн байж магадгүй мэн. За өөр тэгээ баалын тухай ярих юмнууд амар их байна. Одоо л яг найдаад ингээд сууж ийн. Тэгээд энэ байр бас хөөрхөн тухтай. Яг хуу тэгтээ ганц таалагдах байгаа юм 0 нь. Тэгээд 0 нь жоохон заван болохоор ч юм уу ингээд тухтай гоё усанд орч чадахгүй байгаад байгаа. Тэгээд тэгтээ тэр ч явахтай тэгээд нэг төр зур байгаа болохоор тэгтээ яг удаан байх 1 сар 2 сар байх байраа олчих юм бол айгүй гоё төхнөө төвцөс муцаа бүгдийг гаргаад бүх гоо сайхны юм хамаа гаргаад амар гоё тухтай баймаар байна. Тэгээд тэгээд явахтай тэгээд бас аялаж яваад нэг цөөхөн хоногоор байгаад яг хуваарьтай явж исэн бол өөрлөлтөө тэгтээ бид хоёр бас царцсангуу ингээд тайван байгаа болохоор гайгүй болчих واخоо гэж байж байна. Тэгээд бас сонирхолтой юм ингээд 26 он ингэж эхэлж байна. Гоё эхэлж байна. Тэгээд Таиландыг бодвол хамаагүй сайн англиар ярьж байна. Яг одоо тийм англиар ярьдаг улсад байгаа юм шиг. Тэгээд тийм газар байх бас гоё дээ шүү дээ. Ингээл хүмүүс нь бүгд англиар гоё яриад тэг ингээл хоол молонд орсны дараа тоогооч нь хүртэл гарч ирснээ хоол нь ямар байсан гоё ясан уу гэж асуугаал амар гоё. Тэгвэр тийм амар фэнси гоё хоолны газар биш зүгээр айгу энгийн хоолны газар байгаа байхгүй юу. Тэгээ тэр хоолны газар ороод ясан чинь ингээл тоогооч нь асуугаал эсвэл мачаны газар орсон чинь мача хийсэн өөрөө ингээд мачагаа хийсэн хүн нь нэрэнгүүтээ мача нь ямар байна бид нэр өөрсдөө Киото явж мачагаа ингээд авсан гэл тэг ингээл иймэрхүү байдлаар айгүй тийм үйлчлэгээний соёл нь айгүй сайн юм байна. Тэр нь маш их таалагдчихээн. Тэгээ англиар ярьдаг болохоор бас айгүй тухтай байна. Замууд нь ер нь бол машинд тийм тохиромжтой биш. Илүү тийм мотоцикл, моторбайктай байхад илүү тохиромжтой. Тэгээд би моторбайкнаас амар айдаг байхгүй юу? Айдаг би ер нь хойно сууж явж чадахгүй хаа. Японд ингээд өөрийнхөө амьдардаг байсан хотод бол нэг мотоциклэнд нэг удаа сууж ижсэн амьдрал та. Тэгээ тэр бол яг зүгээрээс яагаад гэвэл ингээд Японд штэ зам нь ойлгомжтой тэ ингээл цэвэрхэн юм займаа ихтэй. Тэгээ энд болохоор юм жижигхэн гудамжаар ингээд маш олон мотоциклууд ингээд яваал тэгээд бас одоо ялангуяа энэ Чангу хэсгээр бол ер нь бол мотоциклийн олон улсын үнэмлэх энэ төр нэг шалгадаггүй л гэсэн аялаж явж байгаа гадаад хүмүүс бас амар яваад байгаа байхгүй юу ингээл амар дуургаал амар хурдан явж маавал тэ ингээд тиймэрхүү юмнаас ингээ бүр айгаад би зүгээр яг үндэ бид хоёрын өдөр тутмын амьдралын хэм маяг бол гэртээ гой тухтаа сууж ажиллаа гэж болж ивэл суугаад болохгүй байвал
ойрхон гоё хөөрхөн кофе шопуудтэй. Тэгээ хамгийн гол нь гоё фитнесийн хажууд байх айгуу чухал байгаа байхгүй юу? Гоё фитнес, тэгээ гоё пилатесийн хажууд. Тэгээ тиймэрхүү амьдралын хэв маягтай байна. Бид хоёр нэг их гадуур дотор ингэж зугаалаад, аялаад явахгүй. Ер нь л илүү тийм тайван, тэгээд гоё community тэ болоод хүмүүстэй гоё танилцаад тиймэрхүү байдлаар ер нь бол байх хүсэлтэй байгаа. Яг хөө мэдээж аялахаар бол таксидуудад ч юм уу явна. Тэгээ аялахаар бол мэдээж тэгэл нэг цөөхөн хоногоор, нэг хоногоор ч юм уу тий 2 хоногоор ч юм уу ингээд явах төлөвлөгөөтэй байгаа. Тийм болохоор байршил аягүй чухал юм байна. Тэгээд байр хайна гэдэг бас аягүй хэцүү ажил байд юм байна. Тэгээд явах болчих واخа. Анхаарах юмнууд гэвэл Балигийн усны чанар бас аягүй муу гэсэн. Тэрээс өмнө TikTok-ийг зүгээр ингээ хөнгөн үзээд ингээ явхад гадаадууд бүр ингээд айгүй сенсацлаад ус нь бараг амар миний ус халзраад малзраа. Тэгээд би тэрэнд нь жоохон автагдсан. Өчтөр үсээ угааж чадахгүй айгаад тэгээд фильтр хайж майгаад ингээд ус цэвэршүүлэгч хайж майгаад тэгээ яг үндэ илүү нөгөө нэг арай гүнзгий судлаад үзсэн чинь тийм одоо өсмөсөө угаахад халзрах төвшний тийм амар бол биш. Яг ус нь жоохон хатуу. Тэгээ янз бүрийн одоо химийн бодис одоо тий яг одоо стандартыг хангаагүй юм байна л да усны чанар нь. Тийм болохоор усыг ерөөсөө ямар нэгэн байдлаар усууж болохгүй байгаа юм жижиг хоолны газар мазрууд ингээд ногоогоо угааж муугаахта усаараа угаацсан бол бас идэж болохгүй ч юм уу тиймэрхүү байдлаар ер нь л илүү болгоомжтой байх хэрэгтэй юм билээ. Яагаад гэвэл ус нь ам руу орчвол нөгөө нэг янз бүрийн тийм химийн бодис, янз бүрийн паразитууд ингээд дотор нь байгаа. Бидний бие дасаагүй байгаа тийм янз бүрийн одоо юмнууд байгаа штэ. Тэгээ тэр нь ингээд гиз рүү оронгууд бали гэдэг юм болдог. Тэгээ бали болчингууд айгуу тийм гүн хордлого тусаад бас айгуу тийм аюултай юм болд юм байна. Тэгээ тэрнээс гадна үдээс өмнө нэг юм ямар нэртэй шумуул лээ нэг юм хар цагаан өнгөтэй болно. Үдээс өмнө айгуу идэвхтэй байдаг. Тэгээ тэр шумууланд хазуулчих юм бол dengue fever болох магадaltaй. Тэгээ dengue fever болохоор аюултай юм байна. Тэгээд яг гайгүй дээ. Тэгээд шумуулны цацлага цацаад өдөөс өмнө жоохон дотроо байгаад ч юм уу те. Тэгээд тиймэрхүү байхад болох уу. Тэгээд бас тийм ингээл бүгднгээс нь айгаал ингээ яваад байвал аялал амар утгагүй болно. Тийм болохоор аль болох шууд дүжрээл шууд юм дасан зохицол тэгээд явхад бол хамаагүй зүгээр юм шиг санагддаг. Тэгээд би бол яг шүдэ угаахта цэвэршүүлсэн усаар эсвэл юм савта усаар угааж байгаа. Тэгээд нүүр гараа босод юм бол зүгээр ингийн усаар нь угааж байгаа. Тэгээд хамгийн гол нь үсэндээ бол аягүй сайн тижээл төрхөх хэрэгтэй гэж илээ. Тэгээд тижээлээ төрхөд. Гэхдээ яг үндэ би одоо хүртэл айгаад үсээ угаагааг байгаа. Тэгээд одоо байраа олчвол нэг байранд орж гой усанд ороод бие таслаад тэгээд гой суумаар байна. Тэгээд чадвалгааг нь өнөөдөр энэ бичлэгээ оруулчмаар байна. Тэгээд байр хайлт маань хэр явагдах нь уу? Тэрнээсээ шалтгаалаад ер нь болох гэдэг. Тэгээд уг нь бол өнөөдөр бичлэгээ оруулах хүсэлтэй байна. За зөндөө их юм ярьлаа. Ярих нь одоо амар их байсан байхгүй. Тэгээд гоё юм. Энэ хажуудлынхаа яг энэ байрандаа өөр орох чинь. Өнөөдөр дахиад нэг эрчимтэй байраа хайгаад тэгээд өнөөдөртөө яг гоё болгоод маргааш шинэ байрлал орно. Өнөөдөр бас нэг байр маар очиж үзгээд. Энэ эсрэг талын өрөөр нь орчлоо. Тэгээд нэг байр олон доо. Амар том ортой өрөө юм тий. Энд ихтэй бас хан ман нарай гоё цэвэрх юм аа. Нойл нь бас жоох эвгүй. Бараарч. Бороо зогсохыг хүлээгээд чинь. Тэгээд бас зогсчул гарч юм идэх гээд. Тэгээд давхар бас байраа хайгаад. За битээр байраа нэг хоног сонгоцсон. Тэгээд одоо I am vegan babe гэдэг газар ороод ирсэн. Яг гэрээс 1 минут алхаал байдаг. Нэг юм хөөрхөн vegan хоолны газар байна. Тэгээд анхны хоол энд ирснээс хойш айгу хоол баг идж байгаа. Хоол идмээргүй санагдаад халуун болохоор. Тэгээд бороо орж байгаа болохоор тийм амар халуун биш. Гадаа байдаг юм хоолны газар байна. Тэгээд яг сэнс сайтай юм байна. Гой хоолтой байхаа. За миний юм ананастай ногоон жуус авсан. Тэгээ би болохоор бууцаа тийм эслэг ихтэй тийм ногоон жуус авсан. Энэ celeryтэй. Эрүүл юм. Яг амар гоё биш. Тэгтээ сайн л та. Бэлгүүн болохоор Aussie breakfast гэсэн. Австрали маягийн өглөөний цай. Тэгээд бүгд vegan. Тэгээд ногоон идэж та. Эхлээд ногоог нь идээд хоол идэхдээ цусны дах сахарын хэмжээгээ ихсэхгүй тул ногоо эхэлж идээд. За.
Гоё нөө. Миний хоол бүр гоё хараа. Mexican bowl. Гоё ногоо ихтэй. Ийм black beans. Тэгснээр доороо Mexic маягийн будаатай. Йой. Амар гоё юм. Вау, энэ гадаа модохыг хардаа. Энэ газрын 0 ямар гоё бэ. Хоолч гоё, нойлонч гоё юм бэ. Very nice. Чор нуттай. Сайхан байна. Бид хоёр бас хамтдаа зөндөө олон гоё аялалд гарч үзэж гин. Үнэхээр бас гоё л байна хамтдаа. За тэгээд удахгүй шинэ бичлэгээр уулзцгаая. Bye.